Хөдөлмөрийн үндэсний намыг хуурамч баримт бичиг үйлдэн улсын дээд шүүхэд бүртгүүлэх замаар удирдлагыг нь авсан бүлэглэлийн талаар тусгай сурвалжлага баримтаар хөндөх гэж байна. Надад хүн намын бүх баримтууд байна. Тухайлбал прокурор шүүх, хууль хэлтийн байгууллагад өгсөн гомдлууд байна. Найдлаг намын дараагаар сонгосон энэ хуралд би оролцоогүй нүнэн. Оролцох буюу оролцсон над мэдгдсэн юм зүйл байхгүй. 9 дүүргийн төлөөлөгчд одоо яагаад багтаад бид бүгдийг дуудаад юм бэ? Хөдөлмөрийн үндэсний намын шинэ дарга Батэрхэ найдлаа энд хөдөлмөрийн үндэсний намынхаа нэг хамрыг хөдөлмөрийн оролцсон нөө. Хөдөлмөрийн үндэсний намын удирдлагыг хууль бусаар авсан Бадархын найдлаа тогтмолын дор чанга тэргүүтэй хүмүүс нийгэмд төрийн аюулгүй байдлыг алдагдуулж хуулийг удаадараа зөрчин хуурамч баримт бичиг бүрдүүлэн улсын дээд шүүхэд намын дараагаар ээлжлэн бүртгэгцээр байгаа аюултай үзэгдэл 2017 оноос эхлэн өргөжлөн баримтаар илчлэгдлээ. Өөрөө дэмжиж сонгож ирсэн найдлаа маань 5 хүн хурлаа хийж гарын үсэг зурангуудаа хажуугаар нь би намын дарга Ганбаатарыг бүртгэж болохгүй гэж. Дорчханд 2015 оноос хүн намд орж ирсэн. Нэг өсөндөө гадаадд сурч ажиллаж байсан энэ залуу гэнэт намын статустай болохоор хүн намыг сонгосон байдаг юм. Хүн нам бол тухайн үедээ үзэл баримтлалаа баталсан, нийгмийн ардчсан үзэл баримтлалыг түгээн дэлгэрүүлэх их үйлсээ залуусыг урайлан дуудсан ард түмний төлөө үйл ажиллагааг эхлүүлэхээр чиглэсэн байсан юм. За тиймээс Дорчханд энэ намыг хамгийн цэвэр шинээр гарч ирж байгаа нам гэж сонгосон байх. Гэвч тэр хумсаа нуусан муур байжээ. Тэрээр өнөөдөр тус намын дарга гэж хэлэгдэж байгаа боловч энэ бүх эрх мэдлийг хуурамч бичиг баримт үйлдэх замаар авч улсын дээд шүүхэд бүртгүүлсэн байгаа. Өнөөдөр хүн намын удирдлага гэгдээд байгаа Дорчханд найдлаа гамтуулганаар хөдөлмөрийн үндэсний намыг шууд утгаараа дээрэмдэж аваад өөрсдийн улс төрийн карьерт ашиглаж улс төрлөө шургаж орох хэрэгслээ болгосон байгаамаа. Дорчханд гэдэг ерөнхий нарийн бичгийн дарга маань бол тэр манын даргын өрөөнөөс салдгүй. Энэ хаяа ярваа гэж сангийн сайдын үе сангийн яамд хамт ах トゥ байсан. Дорчханд маань өшөө тагнуулын дарга тухайн үеийн хурц гэдэг хүний хуурай дүү болцсон ч гэх шиг. Хөдөлмөрийн үндэсний намаас бол ямар нэг хурц дэвшгүй ямар нэг алхам тушаал болохгүй. 2011 онд хөдөлмөрийн үндэсний нам байгуулагдаж одоо 10 жилийнхээ ойг тохиож байна. Анхны намыг хүсэл зорилго итгэл үнэмшлээр Зоригт Баатар тэргүүтээ хэд хэдэн хүмүүс байгуулж Монголын 3 дахь хүчин болохоор зорж гарч ирсэн. Ингээд 2014 онд хүн намын нэрийг оюуны өмчөд баталгаажуулсан байдаг юм. Хамгийн гол нь тухайн үедээ байгуулагдаж байхдаа хөдөлмөрийн үндэсний нам дандаа боловсралтай сэхэтэн мөн доктор профессор гээд оюунлаг хүмүүсийг нэгтгэж байлаа. Хүчтэй гарч ирсэн нам юм. Гэвч намыг зөв голдрлоор нь авч явахд чухал болгосон хүчнүүд хэрэгтэй. Тэр чухаараа хүн намд анх 2100 хүн нэгдэж байсан бол өнөөдөр энэ намыг дэмждэг 20 мянган залуус намыг зөв яваасаа хэмээн хүсч хүлээж байна. Гэтэл тэгсэнгүй. Энэ 10 жилийн хугацаанд өчнөө нөхдүүд орж гарч намыг самарч 5 удаа намын дарга солигдов. 2014 онд хүн намын даргаар Зоригт Баатар, 2015 онд намын даргаар Боргил, 2016 онд намын даргаар Ганбаатар ажиллаж байсан. Ганбаатар намын дарга болоод 2016 онд дээд шүүхэд намаа бүртгүүлэх гэж байхад нь гэнэт найдлаа өөрийгөө хүн намын дарга гэж зарлаж, өөрөөр хэлбэл хүн нам олон нийтэд хоёр хуваагдсан мэтээр ойлгогдож холион бантан болсон. 2017 онд намын даргаар найдлаа хууль бусаар гарч ирсэн. Найдлагын хувьд 2016 оны сонгуулиар хүн намаас татгалзаж, Чингтэй дүүрэгт бие дааж улсын хурлын сонгуульд нэр дэвшсэн байдаг юм а. За ингээд ялагдангуудаа буцаад хүн нам руугаа орж ирсэн гэдэг. Гэхдээ сонгуулийн ерөнхий оронд намаас татгалзах тогтоол нь байдаг боловч буцаад намд орж ирсэн бичиг баримт нь байдаггүй. Тэгэхээр найдлаа намын дарга хийх эрх бүхий статустай хүн биш болж таарч байгаа юм а. Би энэ толгойд шийхэд энэ бидний асуудал байгаа тэмцээд байгаа. Энэ бол бид хэдхэн хүний асуудал биш ээ. Хүн намын асуудал биш ээ. Энэ бол холын том зорилго. Харин Дорчханд 2020 оны сонгуулиар зөвхөн электорат эвслээс нэр дэвшиж улсын хурлд суулсан. Улсын хурлын гишүүн болонгот хууль бусаар сонгогдсон хуурамч намын дарга найдлаа Дорчхандад найр тавьж өгөөд хүн намыг бэлгэлчихсэн. Ингээд Дорчханд намын даргын суудлыг хууль бусаар авч хүн намыг өөрсдийн хувийн компани мэт дээрэмдсэнийг нотлоё. Хүн намын аль биесны төв хорооны гишүүд байсаар атал Дорчханд найдлаа гамтуулганаар дур мэдэн намын дүрмийг зөрчиж олон тооны төв хорооны гишүүдийг зохиомлоор бүрдүүлэн 2017 оны 5 дугаар сарын 24-ний өдөр огт хийгдээгүй төв хорооны хурдыг хийсэн болгож улсын дээд шүүхэд хуурамч баримт материал бүрдүүлэн өгч улс төрийн намын удирдлагыг авч байгаамаа.
Намын төв хорооны хурлыг албан тушаалын зарчмаар сонгогдох төв хорооны гишүүд хийдэг намын дүрмтэй. За нийт төв хорооны хурал суулсан гих 58 хүний 22 нь намын албан тушаалын бус дор чанд найдлаа гамтуулга нарын ах トゥ хамаатан садан найз нөхөд гих мэт төв хороонд байдаггүй зохиомжтой хүмүүс шуугаж орсон байгаамаа. За яг энэ баримт нь миний гарт байна. Тухайлбал төв хорооны хурууд Пашкагийн амар бат, Балжинымын амар санаа, Воложийн шин нэмэх, Галандимын рахчаас сүрэн, Нацаг доржийн инх жаргал, Цэнт доржийн Эрдэнэбат, Мэжид доржийн Баярмаа, Донровын оюун цэцэг нарын 8 хүний нэрс байгаа юм. За эдгээр хүмүүс найдлаа гамтуулга дор чанд нартай ямар хамаарал бүхий хүмүүс болохыг тайлбарлая. Пашкагийн амар бат хүн намд сонгуульт албан тушаал байхгүй. Донровын оюун цэцэг хүн намын нарийн бичгийн дарга гэгдээд байгаа гамтуулгын төрсөгч хүн намд сонгуульт албан тушаал байхгүй. Воложийн шин нэмэх хүн намын нарийн бичгийн дарга гамтуулгын эхнэр хурал суух ирэхгүй. Нацаг доржийн инх жаргал хүн намын хөгжил клубын гишүүн ямар нэгэн сонгуульт албан тушаал байхгүй. Инх жаргалын нөхөр Цэнт доржийн Эрдэнэбат Сэлэн аймгийн хүн намын дарга байсан. Гэхдээ одоо сонгуульт албан тушаалгүй. Хурал суух ирэхгүй. Балжинымын амар санаа хүн намын хуучин хэвлэлийн ажилтан байсан. Сонгуульт албан тушаалтан биш. Галандимын рахчаас сүрэн хүн намын жирийн гишүүн ямар нэгэн сонгуульт албан тушаалт байхгүй. Мэжид доржийн Баярмаа дорж хамттай олон улсын төсөл дээр ажиллаж байсан эмэгтэй. Хурал суух ямар ч эрх байхгүй. Нэг өсөндөө хүн намд огт хамааралгүй. Гэх мэт ийм нөхдүүд хуурамчаар орж ирсэн байгаамаа. За энэ бол яавч байж боломгүй үйлдэл гэж хэлж болно. Улс төрийн нам тэр дундаа төрийн эрхийг хууль бусаар олж авах гэсэн оролдлого гэдгийг анхаарах хэрэгтэй. Үүсгэн байгуулагчдаа бол одоо намаас хөөсөн, намынхаа анхан дунд шатны байгууллагуудыг татан буулгасан гэсэн одоо тийм хуурамч хүчин баримтууд бол бүрдүүлсэн байгаа. Хүчингүү тогтоо шийдвэрүүд бол гаргасан байгаа. Дээд шүүхийн архиваас шүүгдэх явцад бид нар материалууд үзсэн чинь найдлаа гэдэг хүн ер нь яахаараа дарга болчихваа гэж. Хит хитэн одоо ноцтой хуурамч материалуудыг бүрдүүлж өөрийгөө дээд шүүхийг хуурам эхлэх замаар дарга болсон нь тодорхой болсон. Баримт 2. Хүн намын төв хорооны хуралд оролцсон хэмээн хуурамчаар гарын үсгийн үйлдэл зурсан хэд хэдэн хүмүүс байдаг юм. За хүн намын төв хорооны хурлын төлөөлөгчдийн бүртгэлийн 21-р надах дүүргийн намын хорооны дарга амар жаргалын Дева Чамбын гарын үсгийг хуурамчаар дуурайлхан зурсан нь илчлэгдсэн. За Дева Чамбын энэ тухай тайлбарыг өөрийн гараар бичсэн тайлбар байдаг юм а. Хөдөлмөрийн үндэсний намын налайх дүүргийн намын дарга Хилийн зэргийн хурандаа Дева Чам гэдэг хүний гарын үсгийг бас хуурамчаар зурсан байна. 2017 оны 5 дугаар сарын 24-ний өдөр намын ямар нэг хуралд тэрчлэн найдлаг намын даргаар сонгох хуралд би оролцоогүй. Ер нь 16 оны Монгол улсын их хурлын сонгуулиас хойш хүн намын үйл ажиллагаанд огт оролцоогүй нь үнэн болно. Дева Чам гэж бичсэн. Найдлаг сонгосон хурлын энэ 21-р ингээд Дева Чам гэдэг хүн энэ хуралд оролцсон болоод гарын үсгийг зурцсан байх чинь шүү дээ. Зарим үйл явдал, зарим асуудал бас судлаа өн болоод байх шиг байна. Найдлаг намын даргаар сонгосон энэ хуралд би оролцоогүй нь үнэн. За мөн 2016 оны 4-р сард Орхон аймгийн намын хорооны даргын албанаас чөлөөлөгдөж улсын хурлын сонгуульд бие даан нэр дэвшгээр намын гишүүнээс татгалцсан байсан амар заяад өөрт нь ямар ч мэдээлэл өгөхгүйгээр төв хорооны хурлын төлөөлөгчд оруулан бүртгэж улсын дээд шүүхийн баримт бүрдүүлэхдээ ашиглагдсан нь илчлэгдсэн. Амар заяагийн өөрийн гараар бичсэн үгүйсгсэн тайлбар нь энэ байна. Орхон аймгийн намын хорооны дарга Амар заяа гэдэг хүн бас энэ хуралд суух ёстой хүн байсан. Суугаагүй, энэ хүнд утсаар ямар нэгэн зар хилээгүй. Тэгэд ийм хурал болцсон. Дээд шүүхийг хуурам эхэлсэн. За энэ бол ноцтой баримт. За мөн Төв аймгийн намын хорооны дарга нь өөрт ажлаа хүлээлгэн өгөөгүй тухайн аймгийн нам хороо дарга өөрчлөх ямар нэгэн шийд гаргаагүй байхад хууль ёсны даргын оронд төмөр хуйг гэх өөр аймгийн өөр хүнийг дарга хэмээн зааж гарын үсгийг мөн эрцэд оруулан зурсан байдаг. Түүний мөн үгүйсгсэн баримт нь энэ байна. Дүүргийн намын хороонд дарга болон дүүргийн намын тэргүүлэгч нар, дүүргийн намын гишүүд оролцох буюу оролцсон над мэдгдсэн юм зүйл байхгүй. 2017 оны 5 сарын 24-ний хуралд яагаад 21 аймаг 9 дүүргийн төлөөлөгчд одоо яагаад багтаад бид бүгдийг дуудаагүй юм бэ? Ямар үндэстээр энэ дээд шүүхийг баталгаажуул авчваа. Энийхээ тайлбарыг хийгээч. За мөн намын төв хорооны тухайн үеийн бүрэлдэхүүн гишүүнд 21 аймаг 9 дүүргийн намын хороодын дарга нарт дээрх хурлын талаар
огт сонсгож мэддэггүй байдаг юм а. За намын төвийн 5-6 дахь хэсэг заасны дагуу намын төв хорооны хурлыг намын дарга дарагдах зохицуулалтыг зөрчсөн. Намын хууль ёсны дарга боргид тус хурлын талаар ямар нэг мэдээлэл ирүүлээгүй буюу намын төв хороо 2017 оны 5 дугаар сарын 24-ний өдөр хуралдаагүй гэх маш ноцтой баримтууд байдаг юм. Гэтэл нөгөө намын дарга гэгдээд байгаа дорч ханд нь тухайн өдрийн хуралд оролцоогүй гадаад улсад зочин явж байсан хэрнээ түүний гарын үсэг тэр өдрийн огноотойгоор зурагдсан байдаг юм. За ингээд мэдээж хууль бус нөхдүүдэд хуурамч бичиг баримт үйлдэхэд нь тамга тэмдэг хэрэг болно. Гэтэл найдлаа гихч нөхөр хаан улс дүүргийн иргэний хэргийн анхан шатны шүүхэд 2018 оны 7 дугаар сарын 3-ны өдөр намын нэр бүхий тоот хяналтын дугаар бүхий тамгын дардас мөн тоот бүртгэлийн дугаар бүхий улсын бүтээлийн гэрчилгээ гардуулах нэхэмжлэлийг гаргасан. За улсын дээд шүүхэд 2017 оны 5 дугаар сард бүртгүүлэхээр баримт бүрдүүлэн өгөхдөө мөн тоот хяналтын дугаартай тамгыг ашигласан байна. Энэ бол хуурамч тамга тэмдэг. Хүн намын анхны тамга тэмдэг огт биш юм а. Одоо монголчууд мал хулгай хийдэг байсан бол нам хулгай хийдэг болсон байна. Ийм одоо хуульгүй дор хулгай, мэдлэггүй дор боол гэж мэдсээр байж энэ хууль бус үйлдэлүүдийг бид бол дэвчиж чадахгүй. Одоо ч гэсэн боргил дарга цагдаад шүүхэд мэдүүлгээ өгөөл явж байгаа. Тэгээ бид нэр улсын ерөнхий прокурор бас гомдол гаргасан. Улсын ерөнхий прокурор бол нийслэлийн прокурорын одоо хяналтанд ингээ явж байгаа. Баримт 3. Улсын дээд шүүх ийхүү дөрвийн бус хурал хууль зөрчиж бүрдүүлсэн баримтуудад үндэслэн найдлаг даргаар бүртгэн авсан байгаа юм. Гэтэл ийхүү бүртгэх үндэслэл болсон баримтыг хуурамчаар үйлдсэн байна. Ийхүү хууль бус аргаар намын удирдлагыг авсан найдлагаас намын даргын албан тушаал дорж хандаж шийдсэн 2 дахь удаагийн хууль бус бүртгэлийг улсын дээд шүүхийн захим хуудаст тавьжээ. Дорж ханд найдлага тэргүүтэй хүмүүсийн энэ бүх хууль бус үйл ажиллагаа нь арчлалд аюулд учруулж улс төрийн тогтцоог бүхэд нь гажуудуулах уршигтай гэдгийг жирийн хүн намын гишүүд анхаарал тавих хэрэгтэй. Төрийн эрх мэдлийг хууль бусаар авах хуульдаан зохион байгуулах гэмт хэргийн шинжтэй байж болзошгүй хуурамч баримт бичиг үйлдэн ашигласан байдгийг хууль хэлтийн шалгах нь хүн намыг цэвэрлэх нэг чухал асуудал болж байгаа юм а. Гэтэл хууль бусаар намыг дээрэмдэж авсан нөхдүүд өнөөдөр 2 шатны сонгуульд хүн намыг ашиглаж оролцлоо. Одоо дахиад 3 дахь шатны буюу 2021 оны ерөнхийлөгчийн сонгуульд оролцох гэж байна. Тэгээч улс төрийн намаа төхнүүд шатаагүй нөхдүүд төр улсыг төхнүүлнэ гэж байхгүй. Хэрэг хүн намаас дахин сонгуульд оролцсон гэж байгаа бол энэ бүхэн бодлоо заваарсан жонхуунуудаа цэвэрлээд нэр цэвэр сонгуульд орохыг сануулж байгаа юм а. За тиймээс энэ жилийн ерөнхийлөгчийн сонгуульд хүн намаас нэр дэвших нөхдүүд хууль бус гэдгийг дахин сануулъя. Нам дээрэлсэн асуудлаа дорж ханд шалгуулах хэрэгтэй. Мөн адил улс төрийн намын удирдлагыг хууль бус аргаар хуурамч баримт бичиг үйлдэн ашиглах замаар олж авсан бүлэг этгээдүүд нийлж ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшүүлэх нь төрийн тогтворгүй байдал, бослого, үүмэн, эсэргүүцэл, мөргөлдөн үүсэх эрсдлийг нөхцөлдүүлсэн аюул заналт олон нийт анхаарал сэрэмжтэй байх шаардлагатай болсон байгаа юм а. Тусгай сурвалжлага энэ удаа хүн намыг дээрэмдсэн схемийг баримттайгаар дэлгэлээ.